хувь чиний мөрөөдөл юу юм? Чи яг юунд нь татагдаж энэ том хотод ирсэн юм? Надад итгэ, энэ хотод их мөнгө олж болно. Дьюс, чамайг хүлээж авахд билээ. Фрэнки! Намайг Винсент гэдэг. Чамд ах байгаа юу? Замд чи маш том боломж гарч ирсэн. Гудамжинд охитыг зогсоодог болоод чамгүй удлаа. Тэд энэ бохор ажлаа хаах өрнө гэж бодсон юм бол. Тэр машинд зоос хийх тоолонд хий нэг нь чиний мөнгөнөөс булааж байгаа гэсэн үг. Хүн бүрдэн мөнгө олох боломж хизээд байдаг юм. Хууль өмнөхөөс өөрчлөгдсөн. Нийтийн жишиг тогтоох юм гэсэн. Ямар жишиг тогтооно гэж? Нью-Йоркд байхгүй үед гэдг нь тодорхой. Энэ өөрчлөгдсөн. Бүх зүйл бидний анх эхэлсэн үеэс тис өөр болсон. Чөлөөт ертөнц бий болсон. Эхлэе. Ирээдүйг ухтан авах. Бидний ирээдүйн агуу амжилтын төлөө. Юу ч мөн хүргэлжилдэггүй тийм үү? Дьюс, бид нээс өмнө энд байсан. Чи биднийг үгүй болсон ч энд байсаар л байх болно.